Огийн цог гэж хэн бэ? Энэ хүн надтай цуг үндсэн хууль баталцах анхны хуралд хамт орж ирсэн. Улсын баг хурлын гишүүдийн нэрийн өмнөөс үндсэн хууль хэлцэхэд оролцсон. Улс төрийн боловсролын хувьд хууль ёс зүй, төрт ёсны тогтолцоог сайн мэддэг Монголын сэхэтэн хүмүүн үндсэн хуулийг баталцах асуудлаар зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд шилжсэн бүхэл 154 хуулийг шинээр баталгаад улсын их хурлыг хуралдуулсан анхны бүтэц бүрэлдэхүүн. Энэ үед бол Монгол төрийн тогтолцоо зөв шударга замдаа ороосоо гэсэн хүсэл эрмэлзлийн төлөө тэмцэж ирсэн. Нам эвслийг үл харгалзан өөрийн үзэл баримтлалыг дэмжигч хамт олонтой нэгдэж байсан ийм хөө. Би бол өөрөө ийм улсууд гарах ёстой. Энэ хүн гарч ирсэн цагт яах аргагүй Монгол төрд ийм л дуршлагтай гашир хүмүүсүүд ажиллах ёстой гэж үзэж байгаа учраас Ахмад үеийн минь төлөөлөл болж төрд минь тус болох болов уу гэж бодож дэмжиж байгаагаа хэлий.